Танд гадаадаас ажиллах хүч хэрэгтэй байна уу? Тийм бол ABM Intercontinental Recruitment Company танай байгууллагын хүний нөөцийн асуудлыг мэргэжлийн түвшинд шийдэж байна. Непал болон Бангладешаас туслах ажилтан авч ажиллуулахын давуу тал. Өнөөдөр Монголын үйлчилгээний салбар тэр дундаа цэвэрлэгээ, туслах ажилтны ажлын байранд тулгарч буй гол асуудлын нэг нь тогтвортой, бүтэн цагаар ажиллах хүний нөөцийн хүртээмж хангалтгүй байгаа явдал юм. Үйлчилгээний ажилд өдөр бүр тасралтгүй үргэлжилдэг ажил тул ажил олгогчдод тогтвортой үндсэн ажилтан хамгийн хэрэгтэй байдаг. Жишээлбэл, нэг ажлын байрыг 15 хоногоор хоёр хүн ээлжлэн нөхөж байгаа бол түүнийг хөдөлмөрийн хууль, ажил амралтын зохих горимд нийцүүлэн нэг тогтвортой бүтэн цагийн ажилтнаар хариуцуулах боломжтой бөгөөд энэ нь хоёр хүний ажлыг нэг хүнд үүрүүлж байгаа бус нэг ажлын байранд нэг ажилтан оноох байдлаар тогтвортой зохион байгуулж буй хэлбэр юм. Бид Непал, Бангладешаас ажилтан авчрахдаа гадаад ажилтан илүү сайн гэсэн ойлголтоор ханддаггүй. Харин бүтэн цагаар тогтвортой ажиллах зорилготой тухайн ажлын байранд тохирох ур чадвар, туршлага, сахилга хариуцлагаар нь урьдчилан сонгон шалгаруулсан хүний нөөцийг ажил олгогчдод санал болгож байна. Mom Nanny Center Mongolia нь Непал, Бангладеш улсын лицензтэй мэргэжлийн агентлагуудтай албан ёсны хамтын ажиллагаа эхлүүлж, Монголын ажил олгогчийн бодит хэрэгцээнд нийцүүлэн хууль ёсны зохих бүрдүүлэлтийн дагуу авчлан ажиллуулах тогтолцоог хэрэгжүүлж байна. Мөн манайх Монгол улсад ажиллахаар ирж буй туслах ажилтнуудыг амьдрах байраар хангах замаар тогтвортой ажиллах суурь нөхцөлийг нь бүрдүүлж байгаа. Тиймээс үүнийг зөвхөн гадаадаас ажилтан авчирч байна гэж бус, Монголын үйлчилгээний салбарт дутагдаж буй бүтэн цагийн тогтвортой хүний нөөцийг нөхөх нэг боломжит шийдэл гэж харах нь зүйтэй.